Эцэгчүүд болон 3 дугаар ангийн сурагчид маань өөрийн 3 дугаар ангийн монгол хэлний ном болоод тэмдэгт үзгээ аваад наашаа ойртон суугаарай. За өнөөдрийн маань хичээлийн сэдэв эхийн утгыг ойлгож унших, төсөөлөн бодоод өргөжлүүлэн зохиох гэсэн ийм сэдэвтэй хичээлийг багшин заахаар бэлдсэн байна. За хичээлийг дараах алхмуудын дагуу хөтлөн явуулъя. Болохгүй шүү дээ. Рунад ингэж болохгүй. Болохгүй шүү дээ. Ине аппасом Чина хичээл хийж байгаа юм уу? Хийж байна. Ямар хичээл орж байгаа? Юу? Монгол хэл орч шин монгол хэл орчсон шүү дээ. Тэгээ наа таштай хийж ирээ зөө. Битээ ээж авын чихнээ сонх уу ядаарай. Дүнкүртлээ л хичээл гэж. Ya, it's Call back to say song. Хичээл
дипломоо хийж чадах бол хувийгээ аваад яваарай танаас дээр. Юу ч дээ багшаа. Үхчлээ. Яа, үхчлээ. Юу үхчлээ? Юу өнгөсөөрөө яасан? Юу үхсэн? Аа, багшаа. Өдөр шөнөгүй хичээл хийгээд бараг л үхчихнэ. Сайн байна уу хөөе. Өнөөдөр миний бие үүдэд талуураад байна уу хөөе. Үгүй ээ, хичээл нөхөд явуулаарай за. Ажилласаа аваад. Ойлголоо хөөе. Тэгээ. Би хичээл нөхөд маргааш явуулчих. За. За. Бүр өдрөөс өдөр тэгсээд байдаг шүү. 400 гин үү? Тэгэд одоо 500, 600, 700, 800, 900. Тэгээд 3 сая юу? Oh my god. Юу хичээлээс нэг хэрэг байна уу? Та нар өөрөнгө гэрээний талбараа хийж гин үү? Болохгүй шүү. Гэрээний талбар явуулаад нэг ч удаа болохгүй. Хэрвээ нэг ширхэг удаа явуулсан байвал хогч шүү. Яна, багш ороод ирсэн. За, баяртай манахаа. Дээр заяа. Дээр нөгөө бата биш тээ. Манай бата. Нөгөө бата танд гээ тоол өлөө суучихсан чинь нөгөө чоолно гэнт гахаад. За, тий яасан? Тагцсан бохгүй. Тэгэх чинь би нөгөө нэг нуруунд дэрн цагч жагод дагдтаад нүрээрээ хоолн дээрээ сав. Тэрийг харсаж байгаад татцонгоч байгаа юм чи ёо. Тэгээд хүн чи сони юм бэл. Инээж жагаад анх гид зүвж байгаа сүултээ ингээд нуруу хөн өвдөд нуруу татаа ингээд явчихдээ юм бэл. Ёо их тэгээд татлаа энийгээд. Тэр дээр явах нэр алей л шүү. Ёо алей л шүү. Яаг үт. Яана хичээл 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 хичээл. Одоо яана. Би тавш нэг юм үзэл хий заяа. Дүүл хичээл хийх гээгүй. Аа би өнсөөд. Захаа н одоохон. Бэно юу чинь? Тэвэн. Замаа. Йой.
Чи юу яаж юм? Чи нэрээ нөгөө нэг аавн гэдэсэн юм авсан уу? Йоо, ямар гоё юм, би авмаар ээ наа. Ой, миний аав цангаа дээр. Оо, аман цангацсан уу? Намайг тэгэж хэлсэн гэж ёо бүр. Заа мэ. Тэгээ аав ээ хоёр ядаргаад хичээлээ хий, хичээлээ хий. Намайг ямар тэгэж хичээлээ хийж штий. Нэмо. Чи дүүнрээ харж ийх та тэхүү. Би яг хараад дуурахгүй. Ээ. Ээ. Бэно. Ээ жаа. Надад хичээлийг үнэн хизүү бай. Надад туслаач тээ.